Сайн уу? Намайг Баясал гэдэг. Би artist entrepreneur мэрэгчлээ. Cactus Zone-ы үүсгэн байгуулагчдын нэг байна. Энэ бол манай гэр. Манай бүр үе эмигийн хуучин гэр. Тэгээд ээж энэ төр ер нь өссөн гэр гэсэн үг. Манай гэрийн тухайд гэвэл баг багаар ерөнхийдөө тухайгтэй нэг жижиг жижигээр нэм нь өөрчлөсөн аа. Тэгээ одоо яг юм болсон. Тэгээд бүгдийн ер нь тэндээс бас хөрхэн цуглуулаад тэгээд бас тэндээс сурж исэн газраас нүүж ирсэн юмнуудаа ерөнхийдөө авсны дараа баг багаар тохиолоод юм болсон баа. За энэ бол маа том өрөө. Тэгээд гэрте байх хугацааны бараг 70-80% том өрөөнд өнгөрөдөг. Тэгээд энэгээр ерөнхийдөө хийх цуглуулсан юмнууд бас бэлгэн давсан юмнууд байгаа. Тэгээ анх ирэхэд ер нь нэлээд хоосон байрсан болохоор дотор нэгэн бүх имийг ер нь энэ тэндээс цуглуулсан. Тэгээд цэцгүүдийг бэлгэн давсан, бас имийгээс авсан цэцгүүд байгаа. Тэгээд энд байгаа юмнууд бас нэлээд дурсамжтай юмнууд байгаа. Энийг ээжийнхээс авч ирсэн. Манай өвөөг санагдуулаад тэгээд өвөө нөгөө нэг сансрын багийн сүлийн дөрөн гишүүдийн нэг байсан байхгүй юу? Тэгээ энийг харсчаг өвөө байгаа юм шиг санагдаад. Манай өвөө нөгөө нэг гавьят нисгэгч сүр орлогийн хүн байсан. Тэгээ өвөөгөө санаад энийг аваад тавьсан байгаа. Итрийг болохороо маа найз бэлгэлсэн. Тэр сүдрийн минь төргийгээд тэгээ өөрөө хийсэн. Энэ хоёрыг. Тэгээ би энийг өөрөө авчихсан. Манай гэрт идэг өвшөө дурсамжтай амьдуудын нэг нь энэ. Тэгээд 5 жилийн өмнө би тогтмол өдрсөн өдрөөр бэлгэлж ийсэн. Ийм тэмдэглэлийн дэвтэр. Тэгээд энэ гаднах маднах ийм бүгдийн яг өөртөө зориулж тэгээд 7-ийн тоон дуртай загасны ордлохоор 7 ширхэг загастай хавцсан төртөө захиалаад хийлгэж ийсэн ийм тэмдэглэлийн дэвтэр. Тэгээд одоо тогтмол энэ дээр янз бүрийн юм бичээлж байгаа юм сонирхолтой дэвтэр. Өршөө дурсамжтай амьдуудын нэг бол энэ хайрцаг байгаа. Би анх нөгөөний сургалт тавьчаад гэрээ амар санагдсан байхгүй юу. Тэгээ дөнгөж явчаад нэлээ ер нь тэнд амар хэцүүсэн. Тэгээ тийг дэлгүүрт явжсэн чи дэлхийн газрын зургаар яг ингээ хувааж байгаа баахан юм хайрцаг зарж исэн. Тэгээд би ингээ хайж хааж яг Монгол айгуу баг зэрэг орцсон. Тэгтээ бүтнэрээсэн болохоор авчсэн. Тэгээд энэ ер нь амар тайшруулжсэн баха тэр үед. Тэгээ дотор нь ингээ янз бүрийн юм хийчдэг. Намайг гойсав шилэн. Эмээ битүүгээр амар сонирхолтой тийм юмнууд хамтдаа хоёлаа ингээд авах амар сонирхолтой гэдэг сахгүй. Тэгээд тэр үед нэг юм яг иймэрхүү юм өвөрмөцсөн чаашаа гэдэг нэг юм сонирхолтой тавилгын дэлгүүр байсан. Тэгээд тэндээс энийг авч исэн. Тэгээд эмээ өөртөө авсан л да. Би тэгээд ийшээ нүүж хэрэгтэй гугаад авцсан. Одоо энэ дотроо пянцнуудаа цуглуулдаг. Тэгээд өөр юмнуудаас цуглуулдаг. Тэгээд хүмүүс ер нь энийг хамгийн сонирхоод идэв юм шиг үлээ. За энэ ширээн дээр болохоор пянц тоглуулагч тэгээд in gray mind scene ийм зураг битэрт амар таалагтад авчихсан. Тэгээд тэр баримлыг би өөртөө бэлэг болгоод авчихсан. Тэгтээ эрэгтэй хүн шиг бийтэй гэдэг дэгт надаа эмэгтэй хүн шиг санагддаг. Өчигдөр битэр яг энэ пянза карконоос очиж авсан байхгүй юу? Тэгээд энэ пянзыг олоход амар хэцүү байдаг. Тэг битэр амар азтай болж аваад цахиад тэгээд авчихсан. Энэ нь болохоор Mayor Hawthorne just ain't gonna work out гэд тийм юм. 7 инчи vinyl байгаа. Энэ манай жижиг гөрөө. Энэ ханыг болохоор нодлон жил би Монгол баг 6 жилийн дараа ирээд анх удаа төрс өдрөө хийсэн хайхгүй. Гэрийн найз өгдөг. Тэгээд амар их цэцэг бэлгэнд аваад тэг хүл мэргүй санагдаад исэн болохоор бүгдийн ингээ хатага орхицсан. Одоо тэгээ жилийн дараа ч гэсэн амар гоёроо байгаа. Энэ манай гэрийн бас нэг миний цагаа өнгөрөх туртай хэсгүүд нэг газар. Манай балкон. Балкон дээр бас нилээ их цаг хугацаа өнгөрөөдөг. Тэгээ ялангуяа 100 болохоор найзуудтайгаа амар гоё энэ дээ. Гоё суух юм уу эсвэл ганцаараа ч хамаагүй ер нь байвал аягүй туртай. Энэ маа нохо таро. Тэгээд эмээ өвөө ээж аав энэ маа найзууд тах байхгүй юу. Тэгээд нотлон гүлгэлхөөр нь авч исэн. Таро гэдэг нь болохоор японоор ууган хүү гэсэн утгатай. Тэгээд тийм болохоор тэр их том хүү юм шиг тийм нэр өгчээсэн. Тэгээ одоо 11 сартаа голден ретривер үлдэр юм баха.
Миний бодлоор гэр бүлийн аз жаргал гэдэг нь бүгд хийжээсээ ажлаа дуусаад ажлаа тараад гэрлэгөө яарах юм болов. Тэгээ гол нь яг тэндээ аг өөр их өөрөө айгу тухтай байдаг тэр орчиндөө очихыг гэр бүлийн аз жаргал гэдэг байх. Тэгээд бас мэдээж гэр бүлийнхээ гишүүдтэйгээ амар гоё цаг хугацааг өнгөрөх, тэгээ амрах юм болов.